хай юу гэхтэй. Эхнэрийн зоороор нэвтрүүлгийн хөшний арга болон яг одоо хэлэхэд их юм байна. Бидэнтэй хамтран ажиллаж байгаа хамгийн баг калорийн лектарт юм өдрөө. Мөн Апо дээрийн Монгол сүний үйлдвэр эрүүл амьдралын төвцөг Проплас хамтран ажиллаж байна. Хамтран ажиллаж байгаа байгууллагад баярлалаа. Ингээд ч тайлна оролцож хүсэж байгаа байна. Сайн байна. Сайн байна. Тэ юу энэ? Сайн уу? Яарч ярьж байгаад гарч ирлээ. Гайгүй юу? Тэнд гахаа махаа өгч та. Ачаа бихгүй аа. За, энэ булан маань болохоор хөгжөөнд тоглоом асуултуудаар та бүхнийг өрнө. Тэгэхэд яг баг болгон өөр өөрсдийн үнгийн одоо бөмбөлгнүүдийн аавна гэсэн үг. Цоглуулах юм уу? Тийм, цоглуулна. Харин анхаарах зүйл маань болохоор яг өөрийнхөө энэ үнгийн өмлөгнөөс өөр бөмбөлөг авсан хүн хасах нэг оноотой. Тэгээд энэ хүү тоглоомын нэр маань Грин Завраар гэсэн. Тийм нэртэй байгаа. Тийм, тэгээд эхнэрүүдийнхээ нүдийг боож байгаа. Тэгээд нөхрүүд артлаас нь зарчлаад явна гэсэн. Жоох ориллол явчих шиг байна. Одоо энийгээ ийг хэл. Одоо ердөөс энийгээ л ашиглах. Энэ минут юм уу? Минут. За. Хугацаагийн танасан заагаад газарсах юм. Яг одоо минутнаас айж эхэлж байгаа шүү дээ. 3 2 Энэ ерөөсө хуруугийн л ажиллагаа юм. Хуруугаар заагаад өчөр амар. 7 урт чинь бас хамгийн ажиллагаа юм шиг багийн юм. Тийм тийм. Би бас багийн ажиллагаа байна. Эй, нэг унсаа шүү. За, тоолох уу? За. За. За, тоолоод чи яах вэ? 5. 6. За. 8. 10. 14. 14. За, зинхэр бол. 5. 5. Одоо ма. 6. 6. За, яаж зарахгүй шар баг хамгийн сайн байсан. Баяр үргэлээ. Ядас нэг богчсон байж таа. За, ялагч богдо. Ялагч хостоо. Мэдээж хамгийн баг калортэй. Тэгээ тарти макарон. За, баярлалаа. Мун цог орсон бас хосууд. Хосууд мань үхээ мундаг байлаа. Амжилттай болсон баяр хүргэе. За, дараагийн юм бэлэг маань болохоор Апо дээрийн эрүүл амьдралын төвлөрсөн Проплас. Тэгээ байна. За, бас хамтран оролцсон хүмүүстээ баярлалаа. Ундаг байлаа. За, тэгээд маань нэвтрүүлэгт маань оролцсон хүмүүстээ баярлалаа. За. Энэ ядарч уусч одоо тайлцж байна. Төрүүлж байгаа шар хөдлөнгөө баярласан. Хар бар шартай байгаа гэж хэлсэн. Одоо яа тавширч шүү дээ. Манайх бол эвдлэрчлээ. Одоо яа тавширчлээ. Бүгдээ 50-50. За, хамгийн ихний асуулт. Хин хамгийн хартай вэ? Хартай. Хартай гэж би харгуу шүү дээ. Ястаа харгуу. Хартай. Яг л вирус хардж байгаа юм шүү дээ. Би эдвэч гэсэн хардж байгаа юм шүү. Харгуу ээ хоёла. Хоёла харгуу. За, дараагийнх нь нэр нэ. Хамгийн нууцсан хадгалдаг. Өгөө. Цинхэр нэмэгтэй билүү? Эрэгтэй штэ. Өөдөө цаг цаг. Дараагийнх нь хамгийн инээд муутай юм бэ? За, зүт юм л дээ. Хамгийн төрүүлж хэрүүл үздэг юм бэ? Яруу таа. Тэ.
Дараагийнх нь хамгийн сайн хоол хийдэг нь хэмбэ? За нэг юм дээр би өргөч юм яа. Өөр юм нэг. Дараагийнх нь хамгийн бааштай нь хэмбэ? За хамгийн ихэн төгөл хэмбэ? За дараагийнх нь хамгийн их хөөрхөрдөг нь хэмбэ? За би. Ярьдаг яхан үргэж юм. Ярьдаг амир ярьдаг. Хамгийн их мөнгө үрдэг нь аль нь вэ? За энэ шүү. За нэвтрүүлгийнхаа төгсгөл хосууд маань нэг юм дээр хэлж чадахгүй сэтгэлийн үгээ хэлээч. За сайхан эрүүл сарвал хоёр сайхан хүүхэд төрүүлж өгсөнд баярлалаа. Тэгээд дээрэс нь өнөөдрийн хамгийн гоё одоо амьдрал юу вэ гэвэл эрүүл сарвал байхыг одоо бид нар бараг өөрсдөө ойлгож шít те. Тэгээд эрүүл сарвал сайхан хүүхдүүд төрүүлсэнд баярлалаа. Тэгээд дандаа бас хамт байж чаддгүй үед байдаг. Тэгээд тэр болгон дээр бас уучлахыг хичээгээрэй гэж хэлмээр байна. Өлчихөө. За тэгээд надад яг хоо сайхан хүү ах хоёр бэлгэлсэн хайртай юм шиг байна. Хайртай. Тэгээд дээрэс нь одоо би хэдийгээр арыг нь авч явдагч гэсэн одоо намайг эргэж дандаа баярлуулж байгаа гэдэгт маш баярлж явдаг шүү. Тэгээд хайртай шүү. Уран бүтээлээр дандаа бэлэг байдаг маш их баярлж явдаг шүү. За. За баярлалаа. Юу юм бэ? Чи одоо 10 хэдэн жил амьдэрцгээсэн хоёр хүн. Тэгээд ярилцах хугацаа их байдаг. Яг хоо хэлж Арын минь маш сайн таадаг. Баярлалаа. Тэгээд бас санал хэлгээ. Олон жил ханьлаа. Тэг байнг харилцдаг болтой. Бивний үгээр тэр дор нь хилждэг. За тэгээд дахин дахин хэлдэг нэг үг ийлээ. Маш сайн аав, маш сайн хань. Бүх талаараа нэг нэгжүүд. Тэг нэг нөгөө баг юм шиг байж чаддаг. Баярлалаа. Хайртай шүү. Ах үерхэд нэг сарын дараа л надад яг би чинь яг ингээд мөрөөдлөж амьдралаар амьдруулах болно. Тэгээ чамаг яг ингээд ярддаг шиг чинь ингээд амьдруулах болно гэж амлаж исэн. Тэгээ тэр амлалтандаа одоо ингээд хүрсэн байгаа. Тэгээ цаашдаа ч гэсэн тэ бас ингээд амар олон гоё мөрөөдөл гоё ингээд бүхнүүд юм ингээд дэмждэг. Дандаа миний ингээд бүх талаараа дэмждэг. Дандаа миний талд байдаг. Маш их баярлаа. Тэгээ бид хоёрын сонгосон зам болохоор зүгээр л ад жаргалтай амьдрээл гэж сонгосон. Өөр ерөөсөн бусд нь хамаагүй зүгээр л чи бид хоёр би биний хайртай. Тэгээд хүүхдээ ирүүл сарвал өсгөөд л гурлаа л ад жаргалтай амьдрээ гэж шийдсэн. Тэгээд тэрэндээ ч хүрч байгаад нь хайртай маш их баярлаа гэж хэлмээрэн. Тэгээд.